Монгол улсын тусгай тогтнол үндэсний аюулгүй байдал манай ард түмний хувь заяа хөндсөн асуудал учраас би энэ Нямдарж хятадын туу төвшөл улсник төр засаг нотлоод өгөөч хэл гэж удаадаар тавиад байгаа. Өөр ямар ч зорилго. Ер нь одоо хятадын тагнуулын байгууллагатай холбогдсон хүн 20 гаруй жил Монголын төр суучгаа тийм ээ. Ингээ зүгээр байхгүй Монголын эрх өргөчдөд хооронд нь хагарлдуулаад, хуулийн байгууллагуудыг хооронд нь хагарлдуулаад ингээ суугаад байх юм. Би баримт хэлээ. Улсын их хурлыг очир өтрөнгөлөгч эсрэг турхирч байлаа. Турхирх гэж чадаагүй л дээ. Зөрчил үүсгэж байлаа. Багвинтийн ерөнхийлөгч байгаад багвинт ерөнхийлөгч улсын их хурлын хооронд мөн зөрчил үүсгэж илээ энэ нөхөр чинь. Сонин дор бүгд биш штеп байгаа. Огцруулын өнтер гээл. Байсан штеп энэ нөхөр чинь өөрөө их хурлаар хэлээ. Инкоер ерөнхийлөгч байхад мөн л инкоер эсрэг улсын их хурлыг бас л турхираад байсан штеп. Өнөөдөр илбэгдэрж ерөнхийлөгч юм тийм ээ. Бас л улсын их хурлыг тэнд л одоо огцруулах гэх юм ярэлвэн штэ. Ингээд энэ нөхөр дөрөв ерөнхийлөгчийн нүүр үзэгт яагаад ерөнхийлөгч их хурлын хооронд хагарлтуулах гэдэг байгаа юм бэ? Яагаад хуулийн байгууллагуудыг бас ингэж мөрөглдүүлээд байгаа юм бэ? Хүчний байгууллагууд. А би өөрөө энэ өнгөн зүгийн чиглэлээр олон жил ажилласан учраас энэ бол хятадын тагнуулын арга барил. Ярим байхгүй юм байна. Эний цаа хятадын тагнуул байна гэж би бол яриад үүд тэр нотлохоч одоо ингээл энэ холбогдсон, илсэгдсэн ам өчгөө өгсөн барьсан зөндөл юм биш үү гэж. Ийм бусрамг одоо гадаадын тагнуулын байгууллагатай холбогдсон нөхөр хэрвээ бусад улс дорнод байсан бол аль хэцэн шийдчихсэн. Дорн улс төрөөс зайлуулдаг. Зайлуулгарахгүй шоронд хийдэг л байхгүй бусад томжиж бүх улсд ийм биш гэдэг. Манайхан ингээл байгаад байдаг. Энийг л их сонирм байгаа. Энэ хүн над руу дайрах болсон шалтгаан би үнэ хэлсэн байхгүй. Урд нь өөр тусгай албатай холбоотой байсан нэг үйл байсан шүү дээ. За, нөгөө тагнуулын хэрэг ярих гэж байна уу? Үгүй, одоо ерөөсө тэрнээс л болж байгаа байхгүй.